Өнөөдөр ямар өдөр лээ хаа? Аа тий, нэг нөгөө гэгээн Валентин өдөр. Энэ чинь машин хөгжүүлэх байсан юм шиг. Үлдэж энд дуудсан байгаа. Энэ юу барьсан байгаа та маа? Сканер одоо нөгөө машины чинь үзэх гэж байгаа шүү дээ. Одоо тэгээ хандаа одоо хамгийн том булиг минь чээл юм шүү дээ л гэж хэллээ да. За, ингээд хайрын баяраар ямар гоё юм бэ? Өнөөдөр манай дээр бүх мэндчилгээнүүд маань дандаа хайртай нөхөртөө хандаа гэсэн мэндчилгээнүүд ирсэн байна. Тэгээд үнэхээр их баярлалаа. Тэгээд энэхүү гоё джентльмен цэцгийн баглааг манай Q цэцгийн хамт олонны зүгээс нэн эрхэм хүн хайртай хань бат баяртай хайртай гэргий мягмар сүрэнгээсэн зориулсан байна. Энэ амьдралд би чамтай тааралдсандаа хязгааргүй их баярладаг шүү, хань минь. Чи минь миний дандаа түшиг тулгуур халамжит хань, бас хүүхдүүдийнхээ хамгийн сайн аав байдаг шүү. Чамдаа хязгааргүй их хайртай гэсэн юм хайрын маш гоё захидал байна. Тэгэхээр бүгдээрээ ямар ч байсан энэ ах маань болохоор маш сайн юм юу машин засдаг. Тэгээд би бүр ингээд нөгөө өөрийнхөө өө яна нэг асаач за байж байгаа. Байж байгаарай, байж байгаарай. За, гэрлүүтээ асаагаарай хүүхдүүдээ. Гэрлээ асаа тог тасарчлаа. За, тэгээд би яг энэ нисдэг машины энэ машинаа засуулнаа гээд хутлаа хэлээд дуудсан байгаа. Тэгэхээр хэрхэн яаж хүлээж авах нь бүгдээрээ хамтдаа харцгаая. Байна. Аа орж ирээд энэ GS 25 яг урд зогсчлоо юм байгаа да. Ааха. GS 25 нь хаана вэ? Та яг хаана зогсож байна? Аа, чи тийш би бүр яг энэ чи энэ хажуу талынх нь үүдэн дээр зогсож байгаа. За, та манай машин руу хүрээд ир ахаа. За, за ямар ч гэсэн ирж байна гэж гэрлэнүүд хамтраач бүгдээрээ. Аа сайн. За, хийшээ ороод ир. Ах маань миний машиныг үзэх гээд хүрээд ирсэн. Үгүй, чи машин хөгжүүлэх байсан юм шүү. Машинаа үзэх гээд ирсэн. За, наашаа ороод ирье. Би ч одоо бүр тэндээс компьютерээ янзлуулаад л наашаа гарч байгаа юм. Тий. За, ингээд ямар ч байсан өдрөөс ахуулаад ахдаа машинаа үзүүлэх гэж бид нар хуйлдаж энд дуудсан байгаа. Энэ юу барьсан байгаа та маа? Сканер одоо нөгөө машины чинь үзэх гэж байгаа шүү. За, ямар ч байсан гэнэтийн бэлэг барих гэж ирсэн юм аа. Өнөөдөр ямар өдөр лээ хаа? Аа тий, нэг нөгөө гэгээн Валентин өдөр. За, тэгэхээр гэгээн хайрын баярын мэндийг хүргье. Энэхүү гоё цэцгийн баглааг машины эмч, одоо Монголдоо ёстой зөндөө олон машиныг эмчилж байгаа юм эмч маань ирсэн байна. Тэгэхээр танд зориулж тусгайлан боосон юм шүү. Ноо за, баярлалаа. За, хэзээ хамгийн сүүлд ийм цэцэг ав? Оо, би ч цэцэг их авч байсан шүү. Сүүлийн 2 жил аваагүй юм байна. Аа. За, яг маш хийж байгаа ч байна та. Тий. За, тэгэхээр хайртай хань минь ээ. Хэдий бид хоёр 20 30 жил ханилаагүй ч гэсэн хорвоод би хамгийн хайртай ханиа олсон хөөн. Чи минь миний амьдралын хамгийн том нар түшиг минь юм шүү. Өнөөдөр бүх хайртай хүмүүс баярлаж байгаа. Тийм учраас хамгийн хайртай хүндээ захидал үлдээе гэж бодсон юм аа. Миний түшиг минь ээ, хайртай гэргий нэгмэр. Тийм ээ, яг л тэгж саналаа. Би одоо дээрээс гол яриад байсан болохоор за энээр ёстой болохгүй л байгаа юм байна гэж тод үзэх гээд ирж байгаа. Ханыханд төлөөлсөн юм гоё бэлэг байгаа. Хандаа зориулж юу гэж хэлэхийг хүсэж байна? Одоо тэгээ хандаа одоо хамгийн том булиг минь чээл юм шүү дээ л гэж хэлье дээ. За, одоо 8 жилээр ханилж байна да. Тийм байна. Тийм. За, баярлалаа. Гэнтийн хийдэг хүн шүү дээ. Их гоё захидал над дээр бичсэн байсан. Би яг тэр захидлыг танд дуудаж үзүүлье. Аа за. Хайртай сайхан хань минь ээ. Гэгээн хайрын баярын мэндийг хүргье. Яг энэ үед миний хань машинаа эмчлэх гээд л яарад явж байгаа байх та тань нь байна. Хайрт минь ээ. 7 жилийг хамтдаа туулжээ. Энэ цаг хугацаанд жаргалтай, зовлонтой, бас сорилт, шалгалт аль аль нь байсан ч сэтгэлд минь үргэлж дүүрэн явдаг шүү. Ийм сайн хань хажууд минь байдагт баярлалаа. Чамтайгаа хамт амьдралыг бүтээж үр хүүхдүүдийнхээ үлгэр дуурайл болж яваа миний хамгийн том аз жаргал юм. Заримдаа ээж нь бас чамдаа хатуурхаж хандаж байсан. Заримдаа хандаа хатуурхаж хандаж байсан бол чи минь намайгаа уучлаарай. Бүх Бүхий л хайрыг минь эзэн миний хань юм шүү. Ээж нь хүүхдүүддээ бас зөндөө их хайртай шүү. Заримдаа хүүхдүүдээ загнаж хатуу үг хэлж байсан бол бас л үрс минь ээжигээ уучлаарай. Бид бүгдээрээ хичээж амьдарч байгаа хүмүүс. Миний хүүхдүүд ч ойлгож байгаа. Миний хань ээж аавыгаа миний ханаа ээж аавынх нь хайрыг хань нь бүгдэнг нь орлож чаднаа гэж хэлж чадахгүй ч өлмийн дороос нь ивээд явъя даа чамаагаа. Ижий аав нь дээрээс хараад миний хүүг ямар сайн хайрлаж байна гэж бодох хүртэл нь чамаагаа нуруун дээрээс нь өргөөд явъя даа хань минь. Миний хань чинь сайн аав, сайн хүү, сайн дүү, сайн ах, хамгийн эрхэм сайн аав шүү дээ. Чиний минь зөөлөн сэтгэл хариуцлагатай хөдөлмөрч зангаараа амьдралаа гэрэлтүүлж үр хүүхдүүддээ үлгэр дуурайл болж яваац чинь хань нь хязгааргүй их бахархдаг шүү. За, тэгээд тэгсэн байна. Бахархдаг шүү. Миний хань чинь алтан гартай машины эмч шүү дээ. Миний хань мэргэжилдээ ямар их дуртай, яасан сайн гэж бодноо. Хань нь чамаараа маш их бахархдаг. Олон жолооч, олон гэр бүл чамаас минь зөндөө их итгэл найдвар авч, зөндөө олон гэр бүлийн барьж яваа энэ сайхан тэргийг эмчилж яваа миний хань чинь их буянтай хүн шүү дээ. Энэ их хариуцлагын ард ямар их тэсвэр тэвчээр байдгийг хань мэднэ. Битгий бууж өгөөрэй, миний хань хамгийн шилтгэн шүү. Чинийхээ ард хань байж байх болно. Хамтдаа эхлүүлсэн амьдралаа улам тордож дээш нь дээш нь гэрэлтэй өнгөтэй байлгая даа. Чамдаа хань хязгааргүй баяртай. Ёстой эвгүй юм байна. Ханьдаа ч гэсэн маш их хайртай шүү. Маш их баярлалаа. Одоо ингээ ийм хувцас хунартаа орж болж байгаа ч юм уу ч юм халтайсан л юм явж байгаа шүү дээ. Ядаж хэлэхгүй дээ. За, тэгэхээр би ханых нь энэ гоё цагтлыг сонсоод тэгээд өнөөдөр би тантай яриад л байж байхад надад маш гоё жин үнэнчээр нээрэнгээсээ одоо энэ машин болохгүй байгаа юм байна даа гээд энэ их түгжрэл дунд тосож ирээд машин янзлах гээд ингээ бүх юмнуудаа бэлтцэн ингээ байж байгаа энэ байдал бол үнэхээр ингээд энэ таны хийж байгаа ажил бөгөөд таны амьдралдаа хандаж байгаа энэ сайхан хүний итгэл тэвчээр гэж би бодож байна. Тэгээд маш их баярлж байна тандаа. Тэгээд үзэсгэлэн сайхан гэргий мягмар сүрэнгийн халамжит сайхан хань Батбаярт зориулан энэхүү шүлгийг зохиолоо. Сайхан үрсийнхээ санаж тэмүүлэх аав минь ээ, түшиг минь ээ. Санаа нь зөв, сэтгэл нь тэнүүн хань минь дээ, уул минь дээ. Төмөр хүлгийг амилуулдаг автомашины эмч минь дээ, элч минь дээ, түр ч амсхийх завгүй гэр бүлийнхээ баатар минь дээ, хань минь. Ханыхаа бахархал үрсийнхээ нөмөр нь болж хайраа дүүрэн гал голомтоо манаж яваа хорвоод хосгүй сайхан хань минь ижилдэн жаргах энэ орчлонд ихийг бүтээнэ хоёулаа. Дуулан жаргах энэ замбууланд дүүрэн жаргаж амьдарнаа хоёулаа. За, маш их баярлалаа. За, тэгэхээр энэхүү гоё шүлгийг та хоёртоо зориулан бас зохиосон байгаа. Тэгэхээр тань нь өнөөдөр сэтгэлээ урлан миний бас хамгийн амьдралын жолоо өгч тэгээд амь насны даатгалын энэ сайхан хүлгүүдийг та нар зөндөө олон хүлгүүдийг засалж янзалж хүн болгонд гэрэл гэгээ өгдөг. Тэрнтэй адилхан амьдралаа ч гэсэн засаж, янзалж, тордож дээшээ тэмүүлж яваа аав хань танд энэ сэтгэлийг тогтоол. За, баярлалаа. Миний анчтай ёстой санаандаа санаанд сюрприз их барих юм аа. Одоо тэгээ өөрт нь би тэгж чаддаг юм болов уу даагүй юм болов сэтгэлд нь хүрдэг юм болов уу юм болов уу гэж бодох юм. Тэгээд ханыгаа ч гэсэн одоо иймэрхүү маркаар баярлуулж чаддаггүй ч гэсэн уучлаарай л гэж хэлье дээ. Гэнэтийн биш ч гэсэн тэгээд аль болохоор сэтгэл санааг нь өмөлчихгүйсэн за ажил төрөл элдэв зэн санааг нь зовоохгүйсэн л гэж бодож байдаг. Миний ард баттай зогсож байдаг хайртай ханьдаа маш их баярлалаа гэж хэлье. Ямар гоё юм бэ. Таны ерөөсөө энэ хэдхэн үгнүүд чинь ингээл хамаг сэтгэл зүрх ураал хамаг нулимс ингээл гоожих гээд энүүхэнд ирж байна. Би ч одоо их л уяхан амархан нулимс гоождог. Тэгээд энэ дээр их л бүрийж байна. За, тэгээд таны одоо яг өмссөн байгаа малгай, барьж яваа техник, тэгээд ханьдаа хэлж байгаа үгс гээд энэ бүх зүйл чинь үнэхээр сайхан уушин нөмөртэй сайхан эр хүн бас манай нэгэн дугаард оролцлоо. Тэгээд таны ажил хөдөлмөр амьдрал.. Дээшээ дандаа дэвжиж байх болтугай, маш их баярлалаа. За, баярлалаа. Та бүгдээ ажил үйлс ч гэсэн маш их өндөр байх болтугай. Би бас байнга хамт үздэг байхгүй. Ямар гоё. За, маш их баярлалаа. За, ёстой баярлалаа. Гэнэт л юм боллоо.